Дорогой эхэм гишүүдээ, Монгол улсын 2023 оны нэгдсэн төсвийн гүйцэтгэл засгийн газрын 2023 оны санхүүгийн нэгтгэсэн тайланг хуулийн хугацаанд нэгтгэн гаргаж төрийн аудитын төв байгуулалт аудит хийлгэн та бүхэн танилцуулж байна. Нэгдсэн төсвийн гүйцэтгэл засгийн газрын санхүүгийн нэгтгэсэн тайлан төрийн сан, нийгмийн даатгалын сан, эрүүл мэндийн даатгалын сан, улсын болон орон нутгийн 62 төсвийн эргэлэн захирчийн 5442 төсөвт байгуулагдсан 619 төрийн болон орон нутгийн өмчит тэдгээрийн оролцоотой хуулийн этгээд 370 төрийн сан 295 төсөл сан нийт 6726 байгууллагын тайланг нэгтгэсэн болно. Боомтын сэргэлтээр 2022 оны сүүлийн хагас бий болсон нүүрсний экспортын сэргэлтийг хадгалж дэлхийн зах зээлд буурч байсан түүхий эдийн үнийн бууралтыг ил тод нээлттэй өрсөлдөөнт биржийн арилжаанд шилжүүлсэн нь уулуурхаан салбар түүнийг дагсан газар худалдаа үйлчлэгээний салбарыг ирчимжүүлж дотоодын үр бүтээлтэн 2023 оны үрчсэн гүйцэтгэлээр 68.9 их найт төгрөг буюу төлөвлөгөөнөөс 14.4 хувиар давж эдийн засгийн бод төсөлд 7% буюу төлөвлөгөөнөөс 1 пунктээр өслөө. Монгол улс 2023 он 163 улстай худалдаа хийж гадаад худалдааны нийт бараа эргэлт 24.4 тэрбум долларт болж өмнөх оноос 15% өссөн бол гадаад худалдааны тэнцвэл 5.9 ам долларын ашигтай гарлаа. Экспорт өмнөх оны мөн үеэс 21.1 хувиар өсөж 15.2 тэрбум ам долларт хүрэхэд нүүрсний экспорт 36.8 хувиар буюу 2.4 тэрбум ам долларын өссөн голлон нөлөөллөө. Засгийн газрын 2022 оны гадаад валютын улсын нөөцийн нэмэгдүүлэлт чиглэлээр авах зарим арга хэмжээний тухай 362 дугаар тогтоолын хүрээнд экспортод гаргах нүүрсийг нээлттэй захин арилжаагаар хийж хэлийн үнээр борлуулж боомтуудын нэвтрүүлэх чадварыг сайжруулснаар 2022 онд 0.7 тэрбум ам долларын алдагдалтай байсан төлбөрийн тэнцэл 23 онд 1.5 тэрбум ам долларын ашигтай гарлаа. Төлбөрийн тэнцэл ашигтай гарснаар гадаад валютын улсын нөөц оны эцэст 4.9 тэрбум долларт хүрч өмнөх оноос 44.7% өссөн байна. За, Монгол улсын нэгдсэн төсвийн тэнцвэржүүлсэн орлого тусламжийн дүн 2023 онд 23.3 их найд төгрөг, нийт зарлага ба цэвэр зээлийн дүн 22.5 их найд төгрөг, нэгдсэн төсвийн нийт тэнцвэржүүлсэн тэнцэл 2.2 их найд төгрөгийн алдагдалтай төлөвлөгдснөөс 785.9 тэрбум төгрөгийн ашигтай гарсан ба сүүлийн 3 жил дараалан төсвийн алдагдлыг үе шаттайгаар бууруулж ажиллалаа. Улсын төсвийн тэнцвэржүүлсэн орлого ба тусламжийн дүн 16.1 их найд төгрөг, зарлага 16.1 их найд төгрөг, нийт тэнцвэржүүлсэн тэнцэл 1.8 их найд төгрөгийн алдагдалтай төлөвлөгдснөөс 5.4 тэрбум төгрөгийн ашигтай гарлаа. Сүүлийн жилүүдэд засгийн газар хэлийн боомтын нэвтрэх хүчин чадлыг сайжруулах, экспорт нэмэгдүүлэхэд онцгой анхаарч ажилласны үр дүнд 2023 оны нүүрсний экспортын хэмжээг төлөвлөсөн хэмжээнээс 19.6 сая тонноор өмнөх оноос 37.8 сая тонноор нэмэгдүүлж 69.6 сая тонд хүргэсэн төсвийн орлого нэмэгдүүлэхэд гол нөлөө үзүүллээ. 2023 онд авч хэрэгжүүлсэн бодлогын арга хэмжээнүүдээс тоомлол төрийн албан агчдын үндсэн цалин доод хэмжээг төрийн захирааны албан агчид 39%, төрийн албан агчид 39%, төрийн үйлчлэгээний албан агчид 30.7%, төрийн мэрэгжлийн үйлчлэгээний албан агчид 69.2% тус нэмэгдүүлж олон шатлал бүхий харилцан адилгүй тэгш бус үнэлэмжтэй цалингийн тогтолцоог адил үнэлэмж бүхий нэг шатлалтай болгосон. Нийгмийн даатгалын сангаас олгож байгаа тэтгэврийн зөрүүг арилгах зорилгоор даатгуулагчид дэвтгэр тогтооход баримтласан хөтөлбөрийн хөлс түүнтэй адилхан орлогыг өнөөгийн цалин үлсний түвшинтэй жишиж ойр тулах итгэлцүүрийг 2023 оны суур оныг 2011 он байсныг 22 он болгож шинжилэн тогтоолоо. Итгэлцүүрийг ашиглан тэтгэврийн зөрүүг арилгасны дараах суураас тооцож тэтгэврийг 10% нэмэгдүүлэх шаардлагатай их үүсвэрийг шийдвэрлэснээр тэтгэвэр авахч ахмадуудын орлогын баталгаа сайжирч бараа бүтээгдэхүүний үнийн өсөлтөөс үүдэлтэй эрсдлийг бууруулав. За, шин сэргэлтийн бодлогын хүрээнд хот төдийн сэргэлт хэд төвлөрлийг сааруулах зорилгоор орон нутгийн нэмэгдлийг 20% тооцож олох, орон нутгийн удирдлагын төрийн албан агчийн цалин 80 хүртэл хуваар нэмэгдүүлэн олох эрхцүүлэн орчны бий болгосноор тайлан тонд 35.1 тэрбум төгрөгийн цалингийн нэмэгдэл олгожээ. За, төсвийг бүр ашигтай нэмэлттэй байхад төлөвлөлт зохистой удирдаж зарцуулсантай холбогдуулан гүйцэтгэл суурилсан санхүүжилтийн зарчмаар санхүүждэг байгууллагаас бусад байгуулгын 23.602 албан агчид 25.7 тэрбум төгрөгийн оршуулалт олгосон байна. Улсын төсвийн өрнг оролтоор 2023 онд 1143 төсөл арга хэмжээнээс шинээр 10 төсөл арга хэмжээний 0.5 их найд төгрөг, өмнөх оноотоос шилжин
хэрэгжиж буй 1129 төсөл арга хэмжээнд 2.1 их найдварыг, концессийн иргэн төлөлтөөр 4 төсөл арга хэмжээнд 0.2 их найдварыг олгосноор гүйцэтгэл 93.8% биелэлттэй байна. За мөн эдгээр төслүүдийг гүйцэтгэсэн 1460 гаруй аж ахуйн нэгж үйл ажиллагаа доктортой үргэлжилж 40.9 мянган ажлын байрыг хадгалж 2.8 их найдварын санхүүжилт төр эдийн засгийг дэмжсэн байна. Төрийн нэлтийн тухай хуулиар хориглосон үйл ажиллагаа зардал тавих хяналтыг сайжруулан санхүүгийн сахилгаатыг мөрдүүлснээр 2023 оны төсвийн жилд 122.8 тэрэм төгрөгийн хэмнэлт үүсгэж өмнөх оноос 39.4 тэрэм төгрөгөөр өссөн байна. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ та бүхэн 2023 оны төсвийн гүйцэтгэлийн үр дүнгийн тоон үзүүлэлтүүд болон бусад холбогдох тайлан танилцуулгатай танилцаж төсвийн тухай хуулийн Монгол улсын 2023 оны төсвийн гүйцэтгэлийг батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг хэлцэж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа.